Сайн байцгаана өрхөмөд үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд Швейцарын хөгжлийн агентлагаас санхүүжүүлдэг Монгол ногоо төслөөс хэрэгжүүлэн явуулдаг VG Cook Show нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За ингээд та бүхэндээ зочдоо танилцуулахад таатай байна. Ингээд Швейцар улсын мэргэжлийн тогооч мастер тогооч шоуны ялагч өвд рестораны үүсгэн байгуулагч тогооч Буян. За мөн манай хүндтэй зочноор Мисс Солонгоо манаас хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүхэндээ одоо нарийн ногоогоор хэрхэн сайхан амттай хоол хийж болохыг та бүхэнд одоо үзүүлэх нэ. Хоёр сайхан мундаг тогоочтой, мундаг зочинтойгоо одоо би бас хамтраад бид гурав хамтраад нэг сайхан хоол хийж үзүүлнэ. За ингээд өнөөдрийн хоол маань ямар хоол байгаа вэ? Боё. За ерөнхийдөө бол 3 төрлийн хоол байгаа. За нэг нь болохоор гурлаа мэдээж мэдтэй. Нэг нь болохоор юу vegetarian milfoy гэж байгаа. Milfoy нь болохоор ерөнхийдөө олон давхраа зурмаг. Тэгээд тэрнтэй ногоонууд холсон тийм юм аа. За нөгөөх нь болохоор куино гэж үүдэг. Перуг 4000 м дураг 4000 м дурагдаг тийм урмал байгаа. За тэр нь болохоор ерөнхийдөө бол протеин буюу уураг агуулсан дан уураг. Ерөнхийдөө аминос хоёрыг гэж ярьдаг. Тэр нь болохоор юу гэхээр 20 уурагнаас бүтдэг. Маш тэжээлэг ногоо гэсэн. Тийм. Ногоо гэхээсээ илүү бараг тариа тал руу орно гэсэн. Монголд урах боломжтой. Монголд юу байна вэ? Байдаг ч үү. Монголд бол байна. Импортных байна. Гэхдээ гоё шинэ чадж байгаа Монгол. За мэдээж тэр чинь бол хатаацсан ургамал болохоор мэдээж асуудал байхгүй. Зүг. За гурав дахь хоол нь болохоор ерөөхдөө бол юу poached egg буюу жигсэн одоо их усанд зөөлөн галтай болгосон egg тэгээ ногоотой. Тийм. Ер нь бол тэгж ойлгож болох юм шүү. Дандаа гадаад нэр хэлээд байна шүү. Энэ бол ер нь жоохон Швейцар маягийн хоолнууд уу? Ер нь бол. Үгүй ерөнхийдөө бол классик Франц. Классик Франц. Ерөнхий basic буюу үндэс нь болохоор Франц. Тэгээд ерөнхийдөө өөрөө зохиосон гэсэн. За өнөөдөр бол ямар ч байсан бид бүхэн бол special хоол гэж ойлгож болохоор байх нь. За тэгээд манай зочин Сокогоор өмнө сонь сайхан юу байна? Баярыг шинэ жилгээд одоо завгүй үгээд байна уу? Яаж юм? Баярлалаа үзэгчтэй таартай өдрийн минь хүргэе. Тэгээд ойр тас мэдээж баяр гэл биш хэлбэр нь хүн болгоно хэлж шиг тийм догтлцсон тийм ах миний хувьд бол бас салааны нэр удааг болохоор юу аа ачаад батгтайгаа мейкап юм. Мейкап байна. За тэгвэл одоо жиг ачаалттай байгаа юм шүү дээ. Мейкап баяр гэл хүмүүс ч огтуд чуухан бодог хамгийн гол юм шүү дээ. За тэгээд Соко хөвчөөс туслан байвал хэлээрэй. Тэгээ манай Бойкач юу нөөрэ их юм хийх дуртай юм билээ. Анзаараад байхад урд мастер тогооч идрээ хахад манай уучаад ялцж илээ. За тэгээд маа эхлэе. Юусе. За өвдийн ресторанаар сонь сайхан юу юм бэ? За одоо нэгдэд удааг байгаа юу? Нэгдэд удааг байгаа. За рестораны манай онцлог нь бол юу байгаа вэ? Энэ Wetief gourmet cuisine гэж болж байгаа. Ерөнхийдөө бол классик Франц юу одоо юу гэмдэ классик Франц тэгээд Nouvelle cuisine буюу шинэ үеийн галтгоо энэ дундаас миний өөрийн философи бий болж байна. Давхар бий болж байна гэсэн үг. Ер нь бол классик Франц хоолыг Бойкагийн бас өөрийн тэр философоор давхар хөгжүүлээд монголчуудад зориулж хийж хөгж ийна гэж болох нь шүү дээ. Байршил хаана байгаа вэ? Байршил нь юуны премиум паласын 16 давхар. Тийм нэг тэр тасны оны тэмцээ тий. Зүтгэв шинэ гэж бодлоо. За энэ хоолнд бол маш олон ногоо орж байгаа шүү дээ тий. Ногоонуудаа ер нь тэгж байгаа танилцуулаа явчихна тий. Окей. За ерөнхийдөө бол мэдээж салааднууд байгаа. За өргөцсөн явах шүү дээ байцаа юу. За та харж байгаа юм уу? Маш олон ногоо. За Соко ер нь гэртээ хэр их хоол иддэг вэ? Дандаа гадуур хоол идэж гинөө эсвэл ер нь гадуур гол доо. Тийм үү. Тэгээд ер нь бол манай найз одоо манаас сүлээд айгуу гоё хоол хийж байгаа. Тийм үү. Мундаг биш. Манай эрэгтэй бас хоол хийх бас нарийн мэдрэмж бас ер нь ингээд анзаараад байхад мундаг тоогооч нар дандаа эрэгтэй байгаад иддэг. Тийм учраас бас тэр эрчүүдийн бас нэг тэр торгон мэдрэмж бас энэ хоолны юм бас нөлөөлдөг юм болоо гэж боддог. За гэхдээ миний эмэгтэйчүүд маань тийм хоёр нэг чимэглэх ч юм уу тий үзэмж талынаас яах харигддаг ба. Ямар хоол дуртай байна? Ер нь бол гэрээ олон дуртай. Гэрээ олон дотор. Гэрээ олдтой одоо найз хаж өгсөн афган шүлэн дуртай. За бас их өрмөц хоол иддэг байна. Афган шүлч одоо ямар
Хоол ах ямар материал Ластаа одоо? ер нь томат тэгээд юу орд юм бэ те. Таны цааш мах айгүй их томат орд юм бэ те. Тэгээд юм санагдана. Зүйл томат орд юм тий. Аха. За ер нь нарийн ногоогоо эргэлж чадж гинөө Монголдо орсон ногоогоо ялаж хятад орсон ногоо ялаж салгаж авч чадж гинөө. Одоо сүүлийн үед чинь гацуулт компани маань яг Монголдо орсон өөрсдөө тариалсан ногоог номингийн бүх салбаруудаар одоо юу яатсан гэж салбараа нэгсэн билээ шүү дээ. Тэгээд ногоо төхөр хийж байгаа шүү дээ. Ногооны ач тус цуд витамин за одоо тэр талаас ногоон яг одоо энэ ногоон төрлийн юунуудыг брокколин ч юм уу гэдэг мэдсэртэй тас хаяа хэрэглэх туртай. Ер нь бол яг энэ хятад энэ мангад гэдэг ядлах гэж ер нь бол одоо шүү. Тэгээд одоо ер нь айгу болж байгаа. Ахаа гэхдээ худалдааж адраа зүг сонгох юм бол ер нь чанартай байх. Тийм. Наа чи юу юм бэ? Нөгөө яриадсан нөгөө период ургадаг юугаа. Период ургадаг будаа юм уу юу юм бэ? Тариа. Тариа? Наад чи даангуулгаа би харж байна. Энэ өөрөө яг хүнд хэрэгтэй элемент нөгөө Бас Монгол аминоос оёро гэж үүдэг. Амины хүчлэл гэж орчуулах бах та. Амин гэдэг нь бол орчуулах. Тэр нь өөрөө амин гэдэг нь болохоор 20 одоо хүнд хэрэгтэй элементүүдийн одоо протеин ч өөрөө 20 элементээс бүрддэг байхгүй. За. Тэгэнгүүт яг одоо 20 элементийн өөртөө агуулсан гэдэг нөө Маш хэрэгтэй ногоо шүү дээ. Тариа шүү дээ. Ногоо шүү дээ. Ногоо хэлсээр гадаад. Ерөнхийдөө бол энийг бол загас далан гаралтай амтан асгууд ногоотой. Ногоотой тийм. Бас Монголоос авсан уу те? Тэгээ энийг Монголоос авсан. Цааталт нь бол энэ хондөр. Тэгээ энийг бол шалдсан дутуу болгосон. Хондөр. Энэ бол ялангуяа нөө бэлтгэл мэлтгэл хийж байгаа хүмүүс бол маш хэрэгтэй тариа шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол веган хүмүүс бол айгүй гэх юм дөө. Тийм ээ тийм. Өөртөө хэрэгтэй элементүүд бүгдийг гаргаад авчдаг. Одоо протеинэр ерөнхийдөө бол юу? Энэ соусуудаа бэлтгэсэн байгаа тийм. Юу соусуудаа юу болсон За энэ болохоор Beurre гэж Францээ юм уу? Франц соус байгаа. Франц соус. За тэгээ энэ болохоор ерөнхийдөө удаандаа цагаандаа цэцгийн тосгосон. Тэгээд юуны Один. энэ цагаан цуу. Цагаан цуу. Цагаан цуу. Энэ цагаан цуу. За тэр шашин цуугаар янзын байна. Ийм юм байт юм байна те. Манай монголчуудыг ногоо муу гэдэг гээд махчин мах хийдэг гэдэг. Ер нь гэхдээ ер нь бол махчин өөрөө бас одоо яг 5 шүү малчин. Одоо говийн мадад хүмүүл таана гэдэг тий. Эсвэл яг ингээд нэг тухайн бүсийн шинтэй ургамлуудыг эзэлждэг болохоос мах нь бас тодорхой хэмжээний ногооны юу аах. Тэрийг бол заавал нэг юу гэдгийг Монголд орсон ногоо одоо мал идэж дээ тий. Малаас бид нар дамжуулж заавал авах шаардлага байхгүй шүү дээ. Ер нь цэвэр шууд тэр ногоогийн байгаль орсон ногоогийн шууд өөрсдөө дамжуулахгүйгээр хэрэглүүлээд илүү витаминлэг болоо гэж одоо сүүлийн судалгаагаар бол ер нь гараад ногчод байгаа шүү дээ. Ер нь тэр их том үхэр, тэр их том заан маань идэр чи тэр ногоо идэл мангар их хүчтэй байгаа л шүү дээ. Мангар ер нь бол их хүчтэй байгаа даа шүү дээ. Тэгэхээр тэр ногоо тэр Монголд орсон тэр нарийн ногоо ерөөсөө шууд л өөрсдөө хэрэглэе гэж байгаа юм. Ногоогийн дотроос очлоо гаднаас би брокколиныг ер нь юутай миксер дээр нүүрэн дээр хасаа маск болоод тавьчихсан. Тийм үү? За. Нэтөө маш сайн уу? Яг хин ороод байгаа юм шиг бараад байсан. Тэр органик маск гэж байгаа. За энэ ямар гоё өнгөтэй байвч манжаа. Одоо хүрэн манжаа. Хүрэн манжаа. Хүрэн манжаа. Надад зөвхөсөх юм байхгүй. Тэгэхээр ингэж гараа өчгөр байхгүй. Юм дууссан. За хоёул юм яриад байж. Өтө усуудын шүүтэр ус байна. За окей. Соко ядруу сууж болно. Бас өсгөж өгдөө юмхтэй би бас өмнөөс нь ядарчих гэж байна шүү дээ. За. Ерөнхийдөө бол ихний холн болцоо. Шууд ингэж өнөөдөр бол 3 хоног хийх хэрэгтэй байгаа. Гуруула Франц классик маяг тий. Халуун тавш. Халуун байгаа юм. Халуун. Өнөөдөр шарх шүүгэнд хийсэн маа шүү дээ. Мэдээж нөгөө Ариун хоол өөрөө тавга ариутгаад дээрэс нь хоол хөрөхгүй гэсэн. Маш халуун болох шүү. Нэрээ бас тийм тий. Бас бодлого явагдчих шинжэн дотор нь. Бас ариутч чинь давхар нөгөө хоолой халуун байдаг чинь тийм ээ. Чанарыг хардаг болохгүй. За. Энэ юу вэ? За наа чин хар талхны олон үртэй хар талхны чипс. Наа чин ихэд швейцар талх.
Одоо Швейцарын малчд хийдэг талбай. Энэ ямар ногоо? Наад ч юм болохоор крес гэж явдаг зүгээр чимэглэл маягаар. Аа. Гэтэл бас ногоо байна тий. Тэ ногоо. Ногооны төлөлтөө. За, энэ бол буцсан гэж штэ. Ямар Одоо эцэг идэг байгаа. Өглөөний хот цайг л уучаад. Яг одоо гоё өдрийн хоол. Одоо гэхдээ энэ уудна л та. Энэ ерөөд бол чимэглэн тэгэл удаан процесс. Би нэг ярьсан дээр өгсөн мэт. Хоол тавглана гэдэг бол Урлаг. Ферраригийн Формул 1-ийн одоо юу гэдэг нэг дугуйсалхтай адилхан. Бүх юм секундээр хэмжигддэг. Оо бас уу. А тийм би бол зөвхөн нөө хийхдээ гол байх гэж бодоод Бас ер нь тавгалтаас бүх юм адилхан. Агаас яа хүртэл ерөнхийдөө бүх юм цаг хугацаар хэмжигдэн л дээ. Яаж явах вэ гэд. За би өөрөө идэхгүй учраас 2 5 читгүү. Тоогч нар нь өөрийнхөө хийж явахдаа цатчдаг юм байна тий. Эсвэл амтлахтаа ч юм уу. Өнөр тэгэл амтлахтаа гэдэг. Ихлэлсэн чинь л та. За маа буйка одоо Швейцарт маш олон сургууль тэмцээн уралдаанд орж исэн гэж сонсч ирсэн. Тэр талаасаа ярив. За тэнд багаас өссөн. Багасаа. Швейцарын иргэн үү юу? Иргэн үү? Аа за. Тэнд өссөн. Тэгээд тэнд байж байгаа 2 дээд сургуулаа төгсчөөд сүүл магистраа болчоод страхтэл өдөртөх чиглэлээр төгсөөд за тэгээд одоогоор энд бас нэг ресторан ажиллуулаад. Одоо Монголдоо суурь байна үст тий. Одоо л эндээ байна. Ерөнхийдөө цаашдаа Аз руу юугаар орох. Гайд Мишленгээр орох. Азийн тоогч нартай өрсөлдөх, Франц болоор өрсөлдөх тийм төлөвлөгөөтэй явж байгаа. Гэхдээ мэдээж хүмүүсээ боловсруулж ийж тухайн юундаа хүрнэ л дээ. Одоо бол Наашаа та яг тийм амжилт гаргахаа царайтай. За энэ тиймэрхүү төлөвлөгөөтэй л явж байна да. Одоо бол маа соккоч бас Месси тэмцээнд орж исэн. Тэр талаасаа Ер нь айгүй бас жоох мэдээлэл өгсөн. Тэгээд Miss International Queen гэдэг бас олон улсын Miss тэмцээнд бас Монголоос анхнуудаа амжилтаар орсон. Таиланд, Паттайя, Бангкок хотод орсон. Аа за. Саяас тэгээд бодоод ичсэн. Яг манай найзгаа ер нь бол ажлынхаа завсар заагаар бол ерөөхдөө хоолыг бол надаас л хийж чаач гэсэн яг өөрөг ороод хамтын амьдралаа ингээд цаашдаа эхлүүлээд ингээд явах юм бол бас миний өөрөг ороод их байх болоо. Бас сургалтанд бас цуя гэж бодож байна. Яг одоо ингээд ажлын ачаад хит их байгаа болохоор яг гэртээ ингээд одоо ийм цагнаар гараад ингээд цуя юм тийм боломж цагнаар маш хомс. Зэрэг салаад млаадах нь яг бол хийж байна. Тэр бол хэлтгам чинь. Яг нэг сайхан тухтай нэг гоё амгалжийн өдөр нэг хоол молыг болцоод тэр бол гарахгүй байгаа даа тийм. Хэрвээ гарвал Монголдо ургасан нарийн ногоогоороо тэгээд хамтдаа хоол хийж сураад нөхөртөө хийж өгөөрэй. Ер нь ямар ч орны одоо нөө хоолны соёл гэж хэлбичигтэй бас адилхан байх юм да. Тэгээд одоо тухайн яг бүс нутагт ургаж байгаа одоо монголчууд зориулагдсан Монгол ногоонууд маань яг монгол хүнийх байр юмсан Тэгээд зүр органик тийм. Ер нь ингээл гадагшаа хятадч одоо зөв өмнөд Аз руу ингээл явхад яг одоо Таиландд бол будаа гарч юм дэ хятадд бол нэг амар халуун ногоос гайз гарч юм ингээл амар дагнсан байдаг ш. Манай монголчуудын маань төхөөр хэлдэг одоо хүнсний ногоо юу юм болоо. Ер нь би бол тэгэл төмсөл гэж ойлгож байна. Хамгийн түрүүнд төмс гэж бодсон. Би гэхдээ төмсөнд ер нь тийм витамин шинж байдгүй гэж сонсчихсан тэр үнэн бол. Баяр ш за гоё. за ерөнхийдөө витамин бол тодорхой хэмжээгээр байгаа. Гэхдээ сортноос шалтгаалж байна. Сорт ч өөрөө нийт бараг Европч бараг 20 хэдэн сорт байдаг. Тийм. Тэгэнгүүт одоо нөгөө төмсч 3 ангилдаг байхгүй. Хатуу, дунд зэрэг тэгээд бүр зөөлөн гэж 3 ангилдаг байхгүй. Тэгэхээр нөгөө яг Европ хоолндоо тааруулсан тийм стилээр тариалдаг гэсэн үг байхгүй. Тэгээ 20 хэдэн төрөл мэдээж витамин байгаа. Юу байгаа. Юу гэвэл колонидрат гэж чинь тэшэр гэрманаар ярьдаг. Нэг юу гэдэг. Нүүрс ус. Нүүрс ус аягүй их агуулдаг. Суусал суусаас шалтгаална даа. Тийм шүү дээ тий. Яаж Наач шошуу. beans одоо энэ нөгөө edamon гэж үүдэг шүү дээ. Edamon нөгөө.
За Эдомон гэхэлэр би одоо гадаадаар Эдомон гэдэг нэг бас нэг юу гэдэг шүү дээ тий. шошны төрөл үгүй. Шорхуу. Бинс гэхээр одоо юу гэх юм бэ? Бинс гэдэг чинь шошл бах туу. Шош шиг харагдаад байна. Окей. Тас нэг үе бол хүмүүс бас нэг ер нь хүнснээ олж хэрэглэх нь ихсэн. Тэгээд гэртээ бас ингээд тариалдаг хүмүүс байд юм байл шүү. Тийм шүү дээ. Одоо амар их болсон шүү дээ. Хашаандаа ингээд Хашаа ч гэсэн нэг бас байрандаа ч гэсэн бас яад юм байл. Оо тийм үү? Харсан уу? За. Тэгээд бас яг одоо зөвхөн манай монголчууд гэрэл нэг төмөс манжинлон байцаа биш те. Яг тэрийг ингээд гадаад цаашдаас нь ингээд нутагшуулаад тэгээд Монголдаас ингээд. Тий, одоо ерөөсөө манай хэлтлийн гол зорилго нь гэвэл одоо ерөө Монголд бол яг нийтлэг ногоонууд бол ургаж чинь сайхан ургаж байна. Одоо бидэрт одоо юу гэдгийг одоо нарийн ногоонуудаа гоё одоо хүлэмжинч гэдэг юм уу. За манайх ч бас яг ингээд нөө халуун орон шиг бас нэг дөрөв үйлрэлтэй болохоор бас жоохон ногоод байхад бас жоохон цаг агарын асуудал аасаар бас байгаад байна. Гэхдээ бол тэрийг ажиглахгүйгээр хүлэмжийн нөхцөлд одоо тариалж яа нуурж яа жимсгэн ногоо өдр бас бүгд л ургаж байна. За энэ янзын гоё юм чи одоо юу Чи ирэхэд бол чинэлтэй аюу байна. Стогоо. Манай хин маань мастер тооч тэмцээн яадаг ч гэсэн тийм. Тэгээ мастер тооч шоуны хамгийн ихний шоуны ялагч шүү дээ. Тэгээд тэр шоуны хас надад нэг барилга ирж байна. За. Тэгтээ нөгөө зөвөр үзэгчдийн хөгжим тийм нэг яах хинт одоо. Зөв. Одоо чи хоёр нь явагдаад байгаа лөө. Уяа зочин шүүгчээр ажиллаад байгаа бох тий. очиж амжаагүй л Амжаагүй л байгаа юм тий. одоо нэг шинэ жил хүлээ авалтууд Ихтэй байгаа тий. ажил ихтэй. Юу салбартаа шинжил гэхлээр завгуулчтай юм шүү юу. Намаг ингээд нүүр эдэргүй болж байгаа хүмүүс маань ер нь одоо нүүр ингээд сайн бодож чаач гэсэн яг тэрнтэйгээ адилхан ар гэрээ ажиллаад хоолндоо айгуу сайдаг гэж ойлгохтой байт юм байлээ. Над дээрээ нүүр бодож байхдаас нарийн ширэх юм ярина. Тэгэхэд одоо би бол хоол хийж чадахгүй байлаа, муу хөдөг байлаа гэд одоо тэр охтууд маань нүүрээ баг зэрэг дутуу боддог ч юм уу. Тэгээд яг Өөртөө аваа тий. тэднээс бас Чи тэгчихгүй нүүр бод. Та ингээд гэрээ ар гэрээ амьд хоол ундаа яст янзын за тэр яг мэд өөр юу байна гэж сэдвийг өөрчлөл гэдэг. Одоо манай бүсгүүчтэй ажилладаг болохоор тэр бас ахад бүсгүүчдийн ар гэрээ ажил тий. Тэгээд ажил хувь хүнийхээ нүг юг яаж амжууч гэдэг асуудал юу гэх шаардлагатай юм. Тэр бол Сокогийн одоо бизнес эрхлээд одоо шинээр эхэлж байгаа тий бизнес ихтэй завгүй байгаа үед бол мундаг найз залууд байна шүү дээ. Хоол моолыг бас сайн хийж шүү дээ. Тэгээ манай Ган шилмүүд хийж ингэж шүү дээ. найзтай болохоор тэгж ойлгоод идэв юм аа. Одоо намайг найзлаатай болсон гэр хүмүүс амар тийм сонио үлээж авдаг. Юу одоо гэхэд заяа хоёр эмэгтэй хүн хоорондоо ингээд суудсан байна. Бас ингээд бүр яг хоёр эрэгтэй гей хүмүүсээс хоорондоо суудсан байна. Тэгтээ хүнд чинь нэг итгэлээр хайрлагдах, хин нэг дэвтгсэн итгэлээр хайрлагдах. За тэгээд нэг хүм яг өөрийнхөө байгаагаараа хүнд хүлэн зөвшөөрлөж хайрлагдана гэдэг чинь бас арай өөр хутган байхад үнцэнтэй хайрлагдана гэдэг чинь тийм. Зөвхөн одоо нэг хосууд гэрчилт нэг тэнд нэг ирэм хоёр гэрт нэг гэрт орохыг хэлэхгүй шүү дээ. Ер нь л тийм. Тийшөөс. Сая тэгээд манай найз айгуух. Юу л Сокогийн ингэ. Найз залуугаа зураг мураг ер нь Facebook дээр тавьсан байгаа юу? Тавиагүй байгаа юу? Facebook дээр тавиагүй ер нь бол гадуур энэ тэнд жоохон мэдсэр папрац дуулсан байгаа. Би тэгээ хэлдэг юм ба. Нөгөө одоо шууд зөрөлтөй хамт авахгүйсэн зураг тавьчихвар юм шүү. Найзлах Тэгэхээр сайтууд тавиад тийм тэгээд нэг одоо ингээл юу хоолнос гажаад байна л да. Тэгтээ яг ч чөлөөтэй яг ч чөлөөтэй ярьж бодож тоолоо ингэ яриад. Одоо эрэгтэй хүн ч бол тий. Одоо найз өхнөө ч юм ингээл нуугаад хамгаалаад ингэ явдаг гэдэг чинь би ч одоо баг хисаанд нэг сууд нууж байгаа шиг гадуур дотор авч гарахтаа жоохон болгоомжтой авч гарсан шүү дээ. Тий. За энэ арай хоол энэ одоо нэг одоо нэг нэхгүй цэцэгтэй талд ингээд гаргалаа битүү ингээд өнгөнгөө цэцэгээд алгаддаг шиг л харагдчих тийм үү? Аа гоё харагдчих. За энэ бас энэ юу вэ? Энэ сир үү? тий.
Parmesan chips. Parmesan chips. Үнэхээр гоё тагсан. Хийцээс л энэ чимээлээс энэ бол урлаг болоод хөгжсөн нэг адил юм тийм. Окей. Яг гоё амттай хоолоогоо тэгээд муухай санагдчих ирчих байна. Хахтлаасаас аппетит өгөхгүй байх л та тий. Тийм учраас бас тавлах чи бас их урлаг. Окей. Шиг байгаамаа. Тэгээд одоо энэ олон ногоонуудаас яг өөртөө хэрэгтэй ногоогийн бүх ногоо хэрэгтэй гэдэг юм уу хүн яг юм бэ? Бүх Бас тэрийг эсвэл хоёрхан ногоочтой хоорондоо цогцоод битмээ өгдөг байж болно шүү дээ. Ногоо бол асуудал байхгүй. Яаж ч бол яаж хийж болно. Хамгийн чухал нь тухайн ногоог одоо их усан одоо шадлах юм уу эсвэл шарах юм уу тэр нь хамгийн чухал байхгүй. Нэгдүгээр нь хоёрдугаарт нь сезоныг харах хэрэгтэй. Сезон буюу сезон. Одоо улирлын чанар. Тийм, улирлын чанар чи өөрөө хамгийн чухал байхгүй. Яг үнэхээр улирлын чанараараа явж байгаа ногоо бол мэдээж өгөхтэй юм уугүй явах. Хэрвээ улирлих биш бол тэгэл хэцүү шүү дээ. Монголд бас тодорхой хэмжээгээр одоо гоё хөгжиж эхэлсэн. Тийм. Тиймээс яг урд нь бол Хэцүү байсан. ланчин лоо Нийтлэг ногоогоо ярьжтэй. тэргээр л явжсан. За, ерөнхийдөө бол ингээд баавчлаа. Эхний хоол маань бол болчлоо. За, энэ болохоор юу гэхээр quinoa салат. За. Бүлийн тамруу гэсэн. Окей, мэдээж дан ногоогоор хийсэн. Тийм байна. Мойка энэ нөө фитнес нөө жимээр хичээлж байгаа хүмүүст бол жинхэнэ нөө протеин уураг муураг энэ төр амино хүчлэмжлэнөө юугаар авчих юм шүү дээ. Тий, авчихна. Ерөнхийдөө өдрийнхөө хүнд хэрэгтэй одоо нөгөө протеин одоо уураг нь өдрийнхөө юуг нөхчин гэсэн. Мэдээж илүүд нь болохоор шууд энерги болол хөвчтэй. Бас түүнээс энэ ч бол тэгээд илүүднэ гэж бол байхгүй юм биш. Илүүд нь гэж байхгүй. Хэрвээ хүн авах хэвээр уурга аваад дурсан бол тэр нь цаанаас хүний бие организм өөрөө зохицуулаад энерги болгоод хөвчтэй байна. Тийм, манай ханка одоо би нэг дайтрах хэрэг анхаарч байна. Юу юм Тийм. Ер нь миний Facebook пэйжэр ч гэсэн октод ер нь айгүй хацдаг. Мэдээж анхаарах шаардлагатай ялангуяа ингээл тэр болгоныг детальж ярихад бол хэцүү л. Гэхдээ 7 хоногийн нэг өдрөг бол заашгүй би мацаг ярьдаг. Юу ч гэдэг хөөслөө. Тийм. Ер нь тэгнэ гэдэг маань хүний нэг амьдрах насыг бас биологийн байдлаар яг одоо 7 хоногийн нэг өдрийг тэгэхэд зансан хүмүүс одоо 20 настай илүү одоо 80 настай байсан бол 100 ч юм уу 100 настай байсан бол 120 ч юм настах боломжтой тийм байх. Тийм. Тэгээд одоо ингээд сайхан мацаг бариад хоноод хэвчээ сайхан ингээд цэвэрлэгээ тэгэнгүүт чинь тэрнийхээ дараа шууд одоо ингээд бахан хоол мол ер нь ямар нэгэн байдлаар одоо мах одоо тэгээд ийм юутай уург өндөртөг бүтээгдэхүүнийг ингээд хэрэглэхэд ер нь одоо хүлтийн ногооч юм уу өөр юм батцлах юмнуудыг юм 60-аас 70 тооцоолоод үнэн махан бүтээгдэхүүн авах хараас өчөөд байлаа. Тэгэхээр хэрэгжүүлээд байгаа зүгээр байна. Тэр мацаг бараад нэг үгүй юу хийхгүй мацаг шиг сайн гэсэн. Юу хийхгүй жоо огцом ингэ энэ боодоо ой ноо юу яагаад Тийм. бас мэдүүштэй юм байна. Тэгвэл 7 хоног болго мацаг барьдаг байна шүү дээ. Чухал ус уух. 7 хоногт нэг удаа. Нэг өдрөөс тийм 3 өдөр. Ус уух. Тэгэл ус уугаад өдөрч ингээд. Ус уун тийм. Тэгээд сая манай тоош манай гэсэн шүү дээ. Энэ бүх ногоонуудыг ер нь боловсруулж идэх хэрэгтэй юм уу? Манай би хүүхэд наснда манай эмээ болохоор ингээд хоол хийж байхдаа ингээд ногоонуудаа ингээд ажиллаад идэж шүү дээ. Идэх түүгийн идэх болдог ногоо гэж байна уу? Эсвэл болохгүй бас ногоо гэж байна уу? За, ерөнхийдөө бол бүгдийг мэдээж боловсруулна. Боловсруулах. Мэдээж ойлгох. Өөрсдөө чи шууд ингэж идэх. Тэр чинь болохоор нөгөө тус тусдаа нэг ойлголтууд байна шүү дээ. Монгол юу гэдэг нь жишээлбэл авокадогод Монголч яг дэлхийд даяар бол тэр үл жимс гэдэг юм явдаг те. Ногоонд ордог жимс гэж боддог жишээл. Тэгвэл төмс бол мэдээж ногоонд ордоггүй. Ордоггүй. Ногоо биш шүү дээ. Төмс бол тусдаа гэр бүл. Жишээлбэл өөрөө юу гэдэг нь тэр чинь 20 сортных байгаа юм чинь тусдаа нэг гэр бүл гэж байдаг байхгүй юу. Монгол бол ингэж гэдэг байх. Жишээлбэл будаа одоо цадах процесс гэдэг нь юу гэхээр будаа, төмс, одоо паста буюу гурилан бүтээгдэхүүн ч юм уу. Эднээс чинь ингээд цадах процесс гэж дуцтай байдаг байхгүй хачир. Ногоо болохоор ногоо гэж явах хэрэгтэй. Монгол яадаг гэхээр бүгдийг хачир гэд нэрлэлцдэг. Тэнгуут шууд будаа өгсөн бол дээр нь
дүрсний нөх шүтдэг ч юм уу. Ингээд ерөөсөө тэр нөгөө хоол идэх тэр юу чинь амар сонин утгагүй зохицолтойгүй яваад байдаг. Удаа идэнгүүтээ дээрс дүрсний нөх шүтдэг ч юм уу. Эсвэл паста идэнгүүтээ хажуурхан будаа идэх ч юм уу. Зохицолтойгүй юм айгүй их байдаг. Тийм давхардуулж хийдэг. Тэгээд тэр зүйлийг бас өөрчлөхийн тулд бас тодорхой хэмжээгээр яриад тийм одоо очихоор ярьж хийдэг. Тэрний жишээ бол одоо ингээд энэ дугаалдаг тийм. За. Тэгээд одоо үйл ер нь одоо юу гэдэг цагаан алтан хүмүүс чинь үйл түлхүү ямар ногоо юм бэ зөв. За мэдээж сезон бол байгаа. Сезон ногоогоо мэдээж сонирхох хэрэгтэй. Нэгдүгürt нь хоёрдугаарт нь болохоор за мэдээж Монголд одоо агаар ямар байгаа болов мэдж байгаа тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол ginger, onion буюу одоо цагаангаа өөр юу гэдэг сонгон саримстай тийм усны бүтээгдэхүүн илүү давуу хэрэглүүл бас арай халуун ногоос их зүгээр. халуун ногоо бол зөв. Тэгтээ нөгөө хүний бие организм ч бас учиртай шүү дээ. Монголын одоо өөрийнх нь Монгол хүний өөрийн бүтэц гэж байгаа шүү дээ. Эмчилгээний зорилгоор илаас хэрэглэж байгаа гэсэн үг тийм ногоонуудыг ер нь. За хоёр тал одоо хоёр идэх үү? Оо яг зүгээр хийчлээ. Дараа нэг хүмүүс яаж Хөрчгөр ч юм уу хоолно доо. тийм үү. Тэгвэл манай зочин маань амтчих яах вэ? За одоо яг Сэрэ ийш юм байна. хэрэглэх хэмжээгээр л ерөөхдөө За. асгаал хэвлэж. За сокой. Сэрэ. Плат. Ясны тэ. За. Одоо ингээ 3 юм уу тийм. Бүгдийг нь аваа. Хортоо. Ааха. Танаа юу тань бэлдсэн. Аяа. Энэ чинь юу вэ? Наач нөгөө көнөө гэд Моноо. 3000 м. Моноо гэж гоё шар хатаахгүй юм уу? Ер нь бол тийм стил нэг амд орохоор яг тиймэрхүү мэдрэмж Тийм төрөв. байна. Тий. Зөвхөн самт байна. Гоё юм аа. Мэдээж надад чи бүгдийг хольж иж яг юу гэдэг яг хүсэж байгаа амт маань өөрөө ам дотор бэлдэн гэсэн үг тийм. Гоё юм. Томор стилдээс оо. Яг одоо харагдаж байгаа шиг амттай. Ааха. Цэцт маань гэсэн нь. Таны наа хийж хурдтай тийм. Ба. Хамгийн чухал процесс нь юу гэхээр би бүгдээ бол би өөрөө бол юу ядгүй. Тэгвэл хоол хийлээ гэхэд надад бол зөвхөн давс эсвэл цагаан пэц эсвэл хар пэц. Мөр Яа нэг амтлах шүү дээ. Миний хувьд бол яг натур амтыг нь байна. Тэгжиж яг одоо тэр хоол тэр бас өөрөө асдаг юм тий. Тэр хоол амтч бол мэдгүй юм шүү. Тэр бас хэд одоо амтч юм бас их нөө ходоод модод муутанд бас тий ер нь бол нөө ходоодны кислтаг боловсруулах юуг нь процесс нь удаашруулдаг байхгүй. Тий амтлагч шүү. Сая харагдаж байгаа шиг гэснээс уушлаар энэ яг энэ ногоонууд өөр өөртөөх нь амт байгаа юм нэ. Гэхдээ яг ингээ хооронд байхгүй цохилтлоо амт гэж юм тийм. ингээд цог хийдэг үү те. Аха. Бас энэ цэцгийг авч байна уу юу? Тий наа чи амьд цэцэг иддэг. Иддэг цэцэг юм уу? Тий. Оо би амар яхаад гэсэн. Өнгө оруулах гэсэн. Үгүй идэж болно наа чи амьд цэцэг. Энд хаана орсон ч юу? За наа чи бол ерөөхдөө өмнөд Азаас ирсэн цэцэг. Иддэг цэцэг нормал идэж болно. Тань настай юм. Идэж болохгүй гэж үзсэн үү? За хэмнэлтэй юм чинь болоод байна. Идэж болно. Ерөнхийдөө наа чи бол наад хүн энэ тавхтай хоолыг идсэн тохиолдолд яг өдөр авъя гэсэн өөрийнхөө протеин, витамин, минерал ерөөсө бүх юм авсан. Кальциум, флор, йод юу гэдэг бүх юм байна гэсэн. Энэ ч бас салаад гэж байна. Тэгээ бүлээн зүүш салаад руугаа гэсэн үг ерөнхийдөө. Энэ ч болтой. Энэ гурван хоол маань ерөнхийдөө гурлаа ерөнхийдөө салаад одоо үнцэн хоолоор ч авч болно шүү дээ. Веган юм чи тээ хамаагүй л тээ. Энд бол одоо ямар ногоо авч вэ? За энэ жишээлбэл юу цаа байна? Брюссел байна. Брюссел байцаа. Ногоон шар холоо. Хуруу вандуу, хатгаа вандуу гэсэн дандаа алсгой нарийн ногоо. нарийн ногоонууд байна.
Энэ шарны болоо юу? Тий, шар болов. Шар болоо. Тэгээ яг одоо амьдрал дээр ийм их ногоо байдаг хэрнээ бид нэрийг одоо ингээд яаж хойч өдөр тутмын хоолнд хэрэглэх вэ гэхээр нэг хэрэглээг тийм мэддэг хүмүүс ховор идэг шүү дээ тийм. Энийг тэрийг л одоо харин маань нөхрөл маань одоо заа сурах хүмүүстээ бол бид бол нөхрөлгээ дуусан гутаа нөө бичлэгээ тавихтаа нөө ахын оюутаа орцуудын бүмбэл заа. Яг гоо ерөнхийдөө бас нөгөө ногоог яаж боловсруулах вэ гэдэг чинь чухал байхгүй. Одоо жишээлбэл хүнд хэрэгтэй алдагдуулчихдаг. Эсвэл бүр шаардах ч юм уу байхгүй болсон шаардах ч юм уу. Одоо жишээлбэл яг торт хийхтэй адилхан байхгүй. Торт хийх хүмүүс шарах шүүгээ заавал эхэлж халаад байх тийм үү. Тэрнтэй адилхан пейн мэдээж шарах одоо билетгээ халаана мэдээж тосаалаа пейн ч гэсэн бас тодорхой хэмжээгээр халдсан байх хэрэгтэй. За тэгээд юу гэдэг витамин ч өөрөө усан дуустдаг тосон дуустдаг гэж хоёр өгдөг байхгүй. Хоёр янзын витамин. Жишээлбэл одоо юу гэдэг би одоо ингээ усд хийжээд тэнгуүтэ дахиад тос угаж нэмэгдэг. Тэгэхээр би нэг тодорхой хэмжээгээр халаахт хэсэг хугацаанд дараа витаминууд маань элементүүд нь өөрсдөө тухайн хүнсний бүтээгдэхүүний гадаргуун дээр нь ядарч өгдөг. Тэгээд нэгдүгürt нь хоёрдугаарт нь тухайн хүнсний бүтээгдэхүүнийг боловсруулахдаа энэ шингэн богоос шингэний найдварлах өөрт нь наалдуулж өгдөг ч юм уу. Эсвэл тэр шингэний дээрээс нь жоохон уцаагаа дасгаж өгч иж нөгөө хүн хэрэгтэй элементүүд нь алдагдахгүйгээр бүх юм авч юм. Зарим нь одоо шинэ жижиг нөгөө ингэ шүүс рүү орчоод идэв. Тийм шүүс рүү. Тэгэхээр одоо манай аюу одоо охтууд ялангуяа охтууд хүзэж байгаа гэж бодож байна. Тэгээд одоо манай хин тоглож манай бол угаасаа нөгөө юм мас тоглолтод нэлээд хөдөлмөрлөж маш олон жилиг ингэж сурж мэдсэн байгаа шүү дээ. Яг одоо ингээд ингээ охид бүтгэгчүүд маань өөрийнхөө өдөр тутмын хэрэгцээ гэр бүлдээ ингээд одоо хоол хийхдээ энийг ингээд заалгыг бол тийм боломж нь тооцлоо юм бол Бүрдээ тийм сургалт авах юм уу? Сургалт авах юм уу? За ерөнхийдөө бүсгүүчүүд санал тавиад ингээд заахуулмаар ингээ саяны хоолнууд энэ чинь залуу бичлэгээр нэг харах өөр бас нэг яг хажууд чим заах бас нэг өөр л дөө тийм өөр мэдээж өөр л дөө. Яг сургалтууд ерөнхийдөө 2017 онд төлөвлөсөн байгаа. Ерөнхийдөө бол дандаа төлөвлөгөөр явна л да. Мэдээж тийм зүгээр одоо юу гэдэг заа маргас сургалт хийгээд хайшаа. Зүрийн 17 онд бол байгаа юм биш үү? Төлөвлөгөө бол байгаа. Тэгээд болно. нүүр бодлон дээр ч гэсэн ингээд байгаа нөгөө YouTube-ийн бичлэг хараад бодох нэг өөр яг амдаар ирээд одоо надад байгаач мөр артистуудаар заалаад бодохдоо өөртөө адилхан бас нэг одоо ингээд харах нэг өөр бас ингээд яг мэрэгчлийн хүнээр нь заалаад явахцаар. Яг хажуудны уусалтын ингээд тэг байлаа. Би алло аа. За энэ маань болохоор юу гэхээр олон давхраа зурмаг байгаа. Энэ одоо нэр боо. За ерөнхийдөө бол тий одоо олон давхраа зурмаг гэхээр ерөнхийдөө гурил масл гэдэг. Тэргүүн гэж үүдэг шүү дээ. Яг би яг тэрний чинь ерөнхийдөө зууран мөн аахгүй ер нь бол тэгээд энэ бол pastry буюу нарийн бовны өөрийнх нь одоо маань галтгоонд бол өөрсдөө хийдэг. Чихэр бол багхгүй. Чихрэг багхгүй. Хоолтой ойлгочихсон тийм. Тий, энэ бол давстаач биш баг зүгээр ямар ч юу хийсэн байхгүй. Зүгээр масл натур өөрийнхөө амтаараа байгаа. Бас чихэртэй ч хийж болно. Аль алингаар нь. Юу гэж хүсэж байгаа дээр гаднах. За би ерөнхийдөө үгүй үзэмж талаас нь. Үзэмж талаас. Одоо энэ чинь нөгөө тавглах болохоор үзэмж талаас нь ингээд юу яж гэх юм хэлтэй. Энийг бол дэлгүүрүүдэд бол авч болно шүү дээ. Дэлгүүрүүдэд байдаг шүү дээ. Одоо зурмаг тий. Дэлгүүрүүд бол энэ болцсон уу энэ нөгөө? болцсон. Энэ удаа түн шүү дээ. Юу нандаа. Ер нь бол үгүй энэ чинь ингэсэн байгаа шүү. Хамгийн чухал нь юу гэхээр би тухайн хүнсний бүтээгдэхүүнүүдийг бүгдийг хагас боловсруулсан. Хагас боловсруулсан. Яаж юу гэхээр мэдээж давстаа усанд буцалгаж байгаа. Усаа буцалгаад давс хийгээд за буцалгаж байгаад яг Шүүж аваа. хийгээл хэсэг хугацаа одоо жишээлбэл хагас боловсруулалт байна. Чи одоо энийг ингээд шууд амсаад үзтээ. Кнакийг буюу ингээд нах гэдэг дуурна. Тийм ээ. Тийм үү? Яг эн чинь болохоор ногооны зүв боловсруулалт байхгүй юу? Биднээс яадаг гэхээр бүр байхгүй болтол боловсруулалт. Тийм зөөлөн бол. Тэгэхээр яг үгээр витамин, флор, ерөөс үнд хэрэгтэй бүх элемент нь алдагдчихдаг байхгүй юу? Тийм ээ. Энэ яг гоё.
тэрэндээ байдаг байхгүй юу? Танай рестораны менюнд ер нь юм веган юм юуны меню байдаг ба. За манай рестораны хувьд болохоор тийм байхгүй. Энийг бол би өөрөө зохиосон. Сая нэвтрүүлэгт орохоос өмнө зохиочоо. Тэгээд Тэгвэл юу юм бэ шүү дээ. Одоо энэ нарийн ногоо одоо жишээлбэл энэ ногоонуудыг ингээд хийхдээ эхлээд давстаа уусна бослогож хагас боловсруулж байгаа. Дараа нь ингээд шарвал зүгээр юм. шарах жоох энийг ерөнхийдөө өнгөлж шарах гэж ярьдаг. Тэр нь болохоор яадаг вэ гэхээр зүгээр мас ч юм уу тусч. Би одохдоо зүгээр шууд нөгөө түүгийн ногоо шууд досны нэгээ шараад нэг юм хурдан олж байгаа болов уу? Арай өөр л дөө. Тэгээ эхлээд бас давстаа уусандаа хагас боловсруулж байгаа. Тэгээд нэг жоохон халуун билээ тиймэр жоохон тосч. Тэгээд давстаа олж. давстаа уусандаа боловсруулчаад яах вэ гэхээр энийг юу яах? Хүүтэн мөстөө усан цайна гэсэн үг. Бас сой болж Тийм. Яагаад тэгэхээр одоо жишээлбэл би шууд хоолоо хийж ивэл хамаагүй би хагас боловсруулчаа шууд давстаа шууд залгуулад ингээд болчих. Мэдээж хадгалахаар эсвэл одоо юу гэдэг хэдэн цагийн дараа яг үйл ажиллагаа явагдаж байгаа бол хүд усан цойгоод хүд усан цойж юм юу гэхээр мэдээж өнгө алдагдахгүй, амт алдагдахгүй, үнэр алдагдахгүй, чанарууд нь алдагдахгүй. Консистенц бариа гэж нэгс үг өөрийнхөө. Батушка ер нь хэр сайн тоогооч. би ёстой тоглох биш. Урлын хүмүүс танай хамтлагийн бас нүүн жүжиг юм хэрэг. Урлын хүмүүс чинь бас энэ хоолн дээр ер нь миний анзаарснаар бол зүгээр ингээ арай хуруунд ингээл баг хоолчт юм шиг санагддаг. Тийм байдгүй ямар Ер нь яг нөгөө бид нар чинь нөгөө гэртээ тогтохгүй шүү дээ ер нь тэгээд дандаа гадуур бас их холноо. Тэгээд одоо манай хамтлагийн хувьд бол одоо 17 он гаргаад шинэ ажлууд эхэлнэ. Тэгээд гэртээ бол ер нь багцаа хоол хийж идэхгүй хийж идвэл нэ бодоотоо цой юм уу ингээл нэг тийм хүү юмнаас идэхгүй байсан л доо тийм. нийтлэхээр хүмүүс тийм хоол хэрэглэдэг ч гэсэн тэрийг гоо ингээд ногоогоор байжуулаад бас хэрэглүүл тийм. Цаг зав байдаг юм шүү та. Тэр цаг зав байхгүй. Биш тэгээд ганцаараа байдаг хүн тэгээд нэг тийм хоолч бас их сайн хийж сураагүй. Яг үчиг юм нэлгээд бол нэг хоёр гिचнийг эмгтээдүүдтэй тэр маань баа багт хийждэг гэсэн. Тэ яг хөө амьдэр бол хүн юм хийгээл хийдэг юм бэ. Өсөв тэрхийн тоонд байгаа мэн. Будагшаад тэгээ ногоо хоороод тэгэл болгоч л доо. Амьдрахын тулд ижлэг гэдэг үг айгу үнэ. Ер нь тэр идэх хоол ч бас юу яах вэ те хүнсний ногооны цохилтгоо юм. Айгу чухал. За веган хүмүүст нэг шүмжир сууж байгаа нэг хоол зохиолоо доо. За баярлалаа. Энэ хоолндаа бүгдээрээ манай хин зохиож байгаа тийм ээ. Зохиогоод хийж байгаа. Веган. Вау. Нэвтрүүлэх зориулаа. Би хол үзэгчд манаас хараад ялла амтын нэггүй байгаа ш. Гэхдээ бол яг үнийг хэлэхэд дахин хэлмээр байна. Ингээд одоо 7-8 төрлийн зүйлүүд байгаа ч гэсэн бүгдээрээ хооронд байхгүй зохиолгоотой яг өөрсдийнх нь нэг юм амтууд яг байгаад байгаа нэг юм тааламжтай санагдаж байна тийм. За энэ нэрийн юу одоо юу боог юм юу Боо гэхээс илүү кек ч одоо биш. Гэхдээ pastry буюу ерөнхийдөө нөгөө зурмаг одоо тий орон давхраа зурмаг гурил гэж л аюу гоё харагдаад байна. За Монголд бас айгүй юу гэдэг байхгүй. Ойлголт нь буруу байдаг байхгүй. Энд чи юу гэхээр талах нарийн боо гэж чинь бол ерөнхийдөө bakery гэж боддог. За тэнгуудад десерт хийдэг хүний зөвхөн десерт хийн. Тэрний юу гэхээр патисserie буюу десерт хийдэг хүн Франц арих юм. За тэгээд конфисserie гэж байдаг. Конфисserie нь болохоор десерт болон талах нарийн боо хийдэг. Цуг гэдэг. Шоколадрий гэдэг нь болохоор зөвхөн шоколадаараа л ажилладаг. Ингээд эн чинь дөрвөн салбар байдаг байхгүй юм чинь. Тэнгууд манайх чи зүгээр бэкер өнгөдөрөөс хамаагүй юм халиад хийж. Харин тэр чинь мундаг юм шүү. Гэхдээ яг тэр оройн хийж чадахгүй. Мэдээж бол амжихгүй л дээ. Яг тэр яг мэрэгжлийн түвшинд бас тэрийг зааж байгаа хүмүүс нь бас нэг нарийн ширийн жижиг шажиг юм байдаг л хүрээгүй л байна л да. Яг Монголын хувьд хэдүүл тэр түвшиндээ арай л хүрж амжааг байна. Мэдээж боловсролын систем маань өөрөө бас жоох асуудалтай байгаа л да. Наа чи чинжүү юу? Тий. Чинжүү байгаа. За бас л дахиад уран зураг шиг юм гараад ирлээ. Мэргэжлийн тоож байгаа дэр бас асуух зүйл байх. тийм ер нь
одоо Монголын нөхцөлд бол яг дан одоо ногоо идэт явна гэдэг жоох учир дутагдaltaй. Гэхдээ бас идэхгүй байж болохгүй мэдээж хэрэглэх хэрэгтэй. Ер нь энэ монголчууд маань цахилтлагыг нь яаж хэрэглүүл ер нь зүгээр байд юм бэ? Ногоо одоо махны одоо харьцаа ч юм уу эсвэл 7 хоногийн тийм өдрийн юм. За ерөнхийдөө бол мэдээж ганцхан юмар дагнаж идэх биш. Маш олон талаас нь идэх хэрэгтэй байхгүй. Одоо жишээл юу гэдэг салаад ичээ, дараад нэг махаа бол ичээ, тэнгуутаа араас нь жимс идэх юм. Ерөнхийдөө ийм нэг стилээр явж иж нэг яг тэр нэг хүнд хэрэгтэй элементүүд юмнуудаа ерөнхийдөө өдөртөө авчна гэсэн үг. Айл болох багтгсан мөртөө олон удаа идвэл зүгээр. Өдөрт 6 удаа ч юм. Одоо ингэдэг байхгүй хүний одоо өсөглөнгийн статистик гэж байдаг байхгүй. Тэрний яадаг гэхэд хүн ингээд өглөө босоод өснө те. За юм идлээ. За нэг 9 цаг руу очлоо. Тэнгуутаа өсөөсөө өсөөд ирнэ штэ. Тэнгуут нь дахиад нэг идэн заяа. Тэнгуут статистик доошо бууш тэнгуут дахиад нэг 11 12 дахиад өсөн гут нь дахиад юм тэнгуут ингээд явсаар бол ерөөхдөө 7 9 12 4 7 19 гэсэн ингээд нэг 5 удаа идэхээр тийм стилээр идэх байхгүй. Тэгсэн чинь нэг юу идэг үстэй. Юу манай тэр 5 идэх юм хөвжөлтэй өдрийг талбарч байгаа чи юу 5 тэгсэн чинь юу идэг үстэй. Нөгөө нэг идвэл өдөрт нэг идвэл чи бурхан гэдэг. Хоёр идвэл хүн, гурван идвэл гахаа гэдэг гэрээд идэг үстэй. Тэгээ яг нөгөө софогийн хэлдэг шиг бас нэг 7 хоногтой за одоо бүр байя гэхдээ нэг 7 хоногтой нэг юм баяр гэж тэр энэ ногоогоор дагнаад сквот моцог байгаад ч гэдэг юм ингээд эрүүл мэндэд тустай л да юу. Гүрэгээр ингээд дангаар ганц номаар юмар бөмбөлтөл гэдэг нана Джеймс ногоогоо нарийн ногоогоо хэрглэж чаддгүй зөвхөн махгуурл тэгэл төмс махгуурл гэж яваад байвал бас тийм очир дутагдaltaй юм байна л да. Одоо энэ харалтаа ингээд гоё яаж бас битүү ногоо. Тэгээд ерөнхийдөө бодогны захиалгаа үнэхээр гоё харагдчихэв. За одоо энэ дээр чинь нэг энэ жоохон хүүс тавь. баримлын шавраар ингээд хөөрхө баа юм хийсэн шиг тэр шиг харагдаад хэ. Хүүс тавь. Тэгээд энд бас юунууд байгаа. Юу венка Швейцарт ер нь түлхүү хэрэгэлдэг хоол хүнсний ногоо нь юу юм? Өөрсдийн онцлог мэдээж байгаа л та. За мэдээж хамгийн түрүүнд сезон бол байгаа. Нөө юугаа харна. Сезоноо харж хоол ерөнхийдөө юунууд нь бол бий болдог. За. Ресторан ч гэсэн муу адил яг л сезоноор дагаал. За жишээ нь хүүдний үйлрэлд. Хүүдний үйлрүүл ерөнхийдөө бол юунууд идэг. Газар доороос гардаг. Одоо жишээлбэл төмөс ч юм уу. Юу гэдэг юм бол булцууд ногоо гэдэг. Юу гэдэг юм бэ? Сонин нэршилтэй юм билээ. Тим ногоонууд айгүй хэрэгэлдэг. Тэр нь болохоор өөрөө бас нэг тодорхой хэмжээний минерал агуулдаг байхгүй. Өвөл болохоор тийм хөрсөндөө байсан болохоор айгүй их минерал агуулдаг. Тэгээ минерал авах тийм юу н хангагдсан байдаг бол. За удирлаа байл ер нь швейцарчууд юу дуртай? Чизтэй, ерөөсөө чизтэй. Бяцлаг л ахтай нэрээ тий. Ерөөсөө бяцлаг шүү дээ. Өвлийн удирд бол тэгэл бяцлаггүй амьдрын гэж байхгүй шүү дээ. Байхгүй. Бяцлаг нь өөрөө тэгэл нэг юу бас энерги агуулгацсан. Тэгээ өөртөө хэд бас ч нэг за 2000-аас 5000 метрийн өндөр дээр амьдарч байгаа хүмүүс. Тэгэхээр яг үгээр мэдээж. Европт хамгийн зэрэг орн байл шүү дээ. Тэг ер нь л тийм шүү дээ. Подкастераас Швейцарт маань тоглолтоор явж байгаа 13 онд л танилцсан Швейцар танилцсан. Тэгэхэд Бойка яг өөрийнхөө гарын нөө юу лээ? Спагетти хийж гисэн тий. Тэгээ нэг Швейцар нөгөө хоол. Швейцар бас нэг хоол хийсэн. Тэр бас гоё өрмөц байсан. За ерөнхийдөө хоёр дахь хоол маань ингээ бэлэн боллоо. За энэ нь болохоор юу гэхээр олон давхраад тааж нэг юм марччих. Баяж. Бажгараа. Нэг юм дуртай байна. Энэ юу гэхээр дахиад нэг чимэглэлийн юм байна. Бас иддэг зүйл үү? Идэж болно л. Мэдээж 5 дээр гацруу. Ерөнхийдөө бол шинэ жил үгүй юу шинэ жил. Гацруу яж шинэ жил өөрөө. 5 дээр ерөнхийдөө бол ингэдэг байгаа. Дандаа идэж болох хүнсний бүтээгдэхүүнийг тавина гэсэн хуультай. Зүгээр түүс нүдэн хайлтгүй зүйл болохгүй зүйл гэж байх юм биш үү? Ерөнхийдөө дандаа 5 дээр идэх ёстой юмнууд л тавина. Тэрнээс идэж болохгүй юм бол ерөөсөө тавьж. Яг наадах мэдмээр юм бэ. Би одоо тэгэл энэ тийм ресторан гар нотны юм 5 дээр л тавьсан юм бол бүгдийг хийх ёстой юм шүү. Тэр нь ямар нэг хэмжээгээр витамин л байгаа юм шүү. Ерөнхийдөө бол тэр хоолтойгоо зохицох ёстой.
тэр хоолыг чимгэлдэг байх хэрэгтэй тиймэрхүү стил. За хоёр хоолны маань нэр нь юу вэ бака? За хоёр дахь хоол нь милфой гэж байна. Милфой буюу милфой гэдэг нь болохоор олон давхраад гэсэн Францаар. Олон давхраад. Олон давхраад гэдэг. Тийм, олон давхраад гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол монголоор бол ярих юм бол тэргүүн гэдэг юу гэдэг чинь зураг гэдэг чинь тэрний ерөнхийдөө тэгж ойлгож болно. Тэгээд мэдээж ногоонуудаа хийж боловсруулсан байгаа. За хоёр талд нь болохоор нэг нь болохоор бууцааны пюре буюу могш. Энэ болохоор битрүүд буюу хэвлээ битрүүд чинь Болка их тагаад ярих юм тэрний яах битрүүд гэдэг юм мэдгүй. Юу илээ? Хүрэн манжаа. Хүрэн манжаа. За манжин юм пюре. пюре. Ногш. За фако. Амтлах. Окей. Тэгээд би бас таныг юм бодчихлаа би ингээ айгүй олон гэсэн. Яг аль нь жимээс аль нь ногоо юм бэ гэж бас нэг жоох эргэцээ байдаг ч жишээ нь одоо өгцөө ч юм уу тиймэрхүү зүйлийг жимсээ орох юм уу ногоондоо орох юм уу тий. Би болохоор яг одоо ингээ бодож байгаа хгүй би болохоор ингээ өдөр тутмын хэрэглээнд жоохон жимс миксер чичдэг тэрийг болохоор ногооноос авах одоо витамин аваад ингэж үздэг. Жимс ногоо хоёрын аль нь илүү юу гэдэг юм бол витаминлог гэдэг юм бол юу юм асууж байгаа юм л та. Жимс нь одоо ногооны витамин агуулгадаг. Ногоонд одоо жимсний витамин агуулгадаг ч юм уу те. Тэгж асууж байна. Тийм. За ерөнхийдөө бол мэдээж би нэг нөхөн гэсэн. Байхгүй юм байгаагаар гэсэн. Тийм болохоор бид нар заавал өдөр болгон жимс ч юм уу ногоогоо идэх хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг нэг өөр нэгэн онцлогтой витамин байгаа. За, баг хоёр амсах. Энэ хото. Бэлэг байцаа гэдэг байна. Брюссел. Брюссел. Бэлэг байцаа. Брюссел гэдэг нь бэлэг. Тэчээ мэдгүй гар үслэнийг аанаас үгүй мэдгүй яг үнэ. Брюссел байцаа гэж нэртэй юм. Ямар? аха. Яг гоё юм тийм. Янз бүрийн ингэ шүл мөлөнд ч юм уу янз бүрийн хоолнд орсон ногоонод болохоор ингэж ажил. Энд ажиллагчтай нэг тийм завиртай биш. Тэ яг гоё юм. Таатай юм. Ялцсан биш үү? Ятаа гоё болж байна. Яг үнэхээр амар үнэтэй чимслүүхтэй хаад аваад идээд байгаа юм шиг санагдаад шүү дээ. Альнаас нэг л чадхаа мэдгүй. За одоо шүл хийж байгаа юм. Үгүй ээ. Поштэйг буюу зөөлөн гал дээр болгосон өндөг. Өндөг. Машрумтай. Буцаатай. Томат конкасе гэдэг нь томатны помидор тийм помидор гэсэн үг. Улаан байлаа. Хос Монгол Швейцараар нэлээдлээ нэ. Янз янз зүйлээр ярьж байгаа юм байна. За ерөнхийдөө пошт эггийг анхаарах хэрэгтэй юм юу гэхээр энэ цагаан цуу юм. Цагаан цуу маань өөрөө өндөгний цагааныг барьцлуулж өгдөг байгаа. Тэгээ ингээд бид нар одоо өндөгний шарыг цагаанаар барьцлуулах гэдэг байгаа байхгүй. За тэнгуудаа тий мэдээж тодорхой хэмжээний давсыг одоо энэ дээр яг хөөхөр бид сайн эргүүлнэ. Бос боцолчлаа тийм үү? Тийм ээ. Сайн эргүүлээд тавлаа. Энэ бас Франц маягийн. Тий поштэйг бол Францаас өглөө цайнд гарч та. За одоо энэ дээр яг хөөхөр ерөөдөө галаа багасгаад ингээд өндөгний цагааны шүүгээд авчиж. Шүүх жоох ингээд барьцлуулж байгаа. Ингээд тийм байна. тийм бооз. Одоо ингээд өндөгний цагааны өрөнгө ерөөдөө барьцлуулж байгаа. Одоо би энэ галаа хажиж авч. Тэгээ энийг би ерөөдөө 3 минут барахцаар 3 минутын дотор энэ өндөг болчихно гэсэн үг. Тэгэл үлдэгдэл ногоогоо юмудаа хийгээл болоо. Вежитер нь бол мэдээж махтай хоолноос бол ажиллагаа бага. Тийм. Гэхдээ бэлтгэх явц бол мэдээж тодорхой хэмжээгээр их байгаа л та. Ерөнхийдөө би 3 хоолыг бол нэг 2 цаг хагасын дотор бүх юм бэлдээд дуусгасан байна. Соломон одоо мессеж дэмжээ хэлж явах та мессежтэй олон улсын мессеж ямар хоолой байлжсэн? Тайланд гэсэн үү?
Тайван ч өөр юм бас нэг онцлогтой хоолоор тайлтайсан бил. Тайван бас нэг ер нь одоо ийм арга хэмжээ янз бүрийн зохион байгуулалтын ер нь их аялал жуулчлал талдаа айгу шилдэг үйлчлсэн нэг шүү дээ. Тийм болохоор яг ингээд өөрөө өөрсдөө ингээд сонгоод яах боломжтой яагаад яасан. Тэгээ би тэнцээ урдад айгу ачаал битээсэн болохоор ер нь мах болтоо гэж хэлсэн. Тийм. Эндээс ч жимс-гэнээр аадлаа шүү дээ. Халуунаа хэрэглэхгүй үгүй Тайланд хэрэглэх хата. Ер нь халуун орнууд чинь халуунаа хэрэглэхтэй байдаг. Шилхэн хэрэглэх халуунаа хэрэглэх. Тэгээд энэ хоолороо ирүүлжин гэдэг чинь аюу учир утгатай. Гүн. Яг үнэ шүү. Гойка. Хоолороо ирүүлжин гэж бас аюу. Тий. Одоо энэ хүмүүс ингэж амар пиц мэт суугаад тэгээд нэг юм капсул утаад аруулж явах чи яг нэг одоо хэдэн өдрийн одоо юу байдаг бол хоолороо ингээд яг өдөр тутамд хэрэглээс сурсан бол насан туршилтайгаа ингээд хоолороо ирүүлжин гэдэг чинь маш чухал шүү нэрээ. Тэгээд ерөнхийдөө одоо сүүлийн үеийн ерөнхийдөө хүмүүсийг харах бицээр гаргаж байгаа шүү дээ. Тэр нь юу гэх юм мэдээж гений би одоо сүүлийн үеийн биш байгаа шүү дээ. Гений өөрчлөлттэй хүсний бүтээгдэхүүн ерөнхийдөө хамгийн түрүүнд эндээс эхэлж байгаа гэсэн үг. Тэр нь дотроо өөрөө юу гэдэг тодорхой хэмжээний бичил биетнүүд байдаг. Хүний одоод нь бий болчихно гэсэн үг байхгүй. Тэр тэгэл байгаал гэдэг үржил томрол гэдэг. Хими бид нар органик фудыг бол ерөнхийдөө яг хэрэглэх хэрэгтэй. Ялангуяа нарийн ногоо, хүнсний ногоо маш сайн хийж байгаа. Энэ ногоонд бол маш их витамин өчтөр би Facebook үзэл байжсэн чинь Оросын нэг сайтн дээр нөө киндер үлээ өнгийн шоколад байдаг. За тэр чинь нөгөө шоколадын юу гэх гинэ. Нөгөө машин механизм хийдэг масл тосон шүү дээ нөгөө машин хийдэг масл тос. Тэр агуулдаг гэж. За одоо тэр Оросын тэр нөгөө 90 сургалтад сэтгүүлчнүүд нэвтрүүлээд одоо тэр юу барилттай натлаас ингэж хийлгэсэн. Одоо бүр сенсац болж. Хүүхдүүд тэр амар хэрэглэх байхгүй нөгөө өндөр шоколадтай шоколадын нэрээр автоос тоглоом. Тэр машин хэрэглэх төмөр юм хэрэглэх нөгөө машин механизм масл агуулсан юм байна. Манай хоолч маань хүнстэй түнэ хаанаас болоод тэгээ ер нь одоо хүнсний аягүй байдал чи ер нь аягүй хуцаар цогцолтой болсон ш. Хоолчд ялангуяа ногоогоо сонгоно гэдэг маш хамгийн ихний асуудал юм. Ер нь бол тийм мэдээж ногоо маш чухал. Би ерөнхийдөө бол Green Sense гэх компаниас үйлдэл ногоо авдаг. Тэдний бол био. Урмас нь өөр нь болохоор өөр Америк болоо Швейцараас ирдэг. Тэгээ Монголдо тариалсан. Тариалахтай нэг хаан тариалдаг гэдэг байгаа зүгээр. Хотоос зайдуу газар. Мэдээж хөрс нь бол мэдээж чухал. Хүмүүст тийм хөрс нь өөрөө арай нэг 500 400 км ч юм уу тийм холоос өөртөө цуглуул гэж одоо ер нь бол Улаанбаатар хөрс бол нэлийн бохирдсон хэцүүхэн болсон байгаа шүү дээ. Тийм утгаараа бас би сая тэгээд айгу бодлоо. Нөгөө нэг өдөр бацаг барьдаг яа хаяас амар төвчөд хэвсэн хай маяа цураад хараг мараг уучлаа. Тэгэхээр яг энэ ногоогоор юм яг чуурч. Нөөс сараа гоё даруулаа тийм. Иймэрхүү бүр мацаг болж байгаа үед бол бүр ингэ юм идэвхтэй санагдаад байвал юм жижиг гэн жохоо ногоо идчихэж байна шүү дээ. Өө яагаад гоё болчихоо. За. Энд чи ногоо нь юу вэ? Буцаа. Спинич юу буцаа. Энэ шар юу хийч вэ? Шар шүү. Энэ юу вэ? Цагаан юм юу гэхээр соус нь альтрууны хийсэн. Цагаандаас whipping cream буюу цэцгийн тос. Гэсэн агуулгатай. Ерөнхийдөө хоол болчихлоо шүү дээ. Оо за. Энэ хугацаанд 3 хоолыг бол ялтгамжлаа шүү дээ. Энд чи юу вэ? Мини лоун гэж үүдэг. Энэ шиг бол идэн бас тийм. За арайш. Чи өөрөө тавгал дээр байгаа бүгдийг хийсэн шүү дээ. Бас тэгэж шууд утгаар бас ойлгож. Бас нэг ч бас өөрийнхөө мэдрэмжээрээ бас байхгүй шүү дээ. Яа. За. Яг цаастай ч юу. Яг наач нэг халтрахгүй гэдэг утгаар л би хийж байгаа. За. Энэхээ бол сүүлийн үед ийм тренд болж байгаа. За. Ийм юу гэдэг класс нь хийдэг. Хариуцсан. Ийм саунд одоо хоол
Хүснээ Юм бактери байхгүй. Зүг зүг. ер нь хоол тав одоо хүмүүс тавгалдаг шүү дээ тийм. Дезерт ресторан ерөөхдөө ийм класс нь гэдэг болоод байгаа. Шилэн. Тийм. Одоо арай нэг өвлүүц юм гараад гэсэн. Тэгээс нөө бас ахуу тэр юу талаас ерөөхдөө дезерт ресторанууд бол бүгд л мэдээж тавга халаад байна. Тавг бол заавал халуун байх хэвээр. 80-с дээш хэмтэй үйжээж. за бууцаа. За би тавга заавал болох юм шиг. Би эхлээд ингэж. Яаш нэж байгаа. За бууцаагаа ерөөхдөө дивсээд өгнө. Доор. Тийм. Дивсэхтэй. Өндгөө жоохон дээш нэг гаргах. За. За энэ гоота. Тийм, зүгээр амар алдсан биш үү? За эндээс нь жоохон соус юм. шүүс нь мэдээж энд нөгөө хүндрэгтэй элемент чинь дотор Томс явж байгаа. агуулгдсан байгаа. Ямар гоо мөрч чинь. Танаа галтгооч ус нэлээд халуун шүү дээ. Халуун. Намайг хөлрүүлж чад. Гороо осон дээр хөлрүүлж шүү. За одоо юу гэхээр poached egg. За egg одоо ингээд Оо энараа бүрхээд авсан шүү дээ. Тэг маань шиг. Аха. мэдээж усын аавна. Тэгвэл хийх хөстэй ах юм болохгүй. За мэдээж энэ дотор ихтэй болгоомжтой их Задлахгүй. нөгөө задлахгүйгээр шаардлагатай. Өстө нэрийн бол яаж. Яг хүмүүс бол тэгэл хэсэг хугацаанд дараа сурчдаг л та. Яг тэр хэцүүч бас биш л дээ. Энэ ерөөхдөө энэ poached egg-ийг аюу их францчууд өглөө цайн дээр бодог. Тийм үү. Өглөө цайн дээр аюу хэрэглэдэг. За. Окей. За энэ бодлоо тийм. Гэ 2-5 дээр. Одоо яг уу гэхээр одоо Мөг. Мөг бол яг уу айгуу удаан юу гэдэг яг төмөр маш хэмжээгээр агуулгдсан мөртлөө айгуу удаан боловсрдог хүний одоо Хотод дотроо. тий юу шиг одоо нөгөө ёо Азийн юунууд идэв штэ. Пастанууд. Билэн гоё юм ч юм уу тиймэрхүү юм шиг хэрнээ бас хайцангуу айгуу юу гэдэг. Хотод маш хурдан хугацаанд боловсрдог. Европт бол хүмүүс бас нэлийн татгалцдаг л та. Наа чи яваа амтлагч уу? За энэ болохоор parsley буюу байна шүү. Жижиг гэрцсэн байгаа юм шүү. Яа чи. За одоо соуснаас жоохон хийж өгье. Тэгээд таамгийн сүлийн юм юу гэхээр жоохон чимэглэлээ өгье. За өнөөдөр чинь дандаа Франц маягийн хоолой тань байгаа. Энэ бол ойлаа гэж чинь. Би ер нь одоо ингээл үүс хүмүүс арьс гэл тэр олон зориулсан коллаген гэл өөр ингээл хүнсний нэмэлтүүд айгүй хэрхэлдэг байхгүй. Гэхдээ яг одоо тэднэрийн чинь түүхий эднэрт агуулгадж байгаа шүү дээ. Тэгээд ер нь бол боломж бололцооноос цаг зааван байвал яг ингээд хоолороо хийгээд эзэшүүл. Хоолоороо тэр нөгөө нэг коллагена идэж ууж ивэл болон зүгээр юм байна шүү дээ. Тэр чимхлүүр хоолой юм бол. За нөө гацуурнасаа. Гацуур шээ өөр. Өөр гацуур байна. Өөр гацуур. Энэ Юу юм бэ наа чи? энэ болохоор их тосон чарсан parsley. Parsley. Тийм шүү. Ян шүү. Шүү арай өөрөөр боловсруулсан. Хүнсний бүтээгдэхүүн боловсруулахад 15 гаргаад багхгүй. За тэрнээс мэдээж янзаар болгоно гэсэн үг л дээ. Voilà. За ингээд таглалчтэй. Ингээд. So, finito. За ингээд болчлоо штэ. Ингээд 3 хол. За ямар ч байсан бид бүгд өнөөдрийн Франц классик маягийн 3 төрлийн хоол одоо ингээд буйкат байгаач маань бид бүхэн хийж үзүүллээ. Үнэхээр гайхалтай хоол гэдэг бол үнэхээр одоо хийлтээс тэр тавлагтаач тэр үнэхээр урлагийн бүтээл гэдгийг одоо манай буйкам өнөөдөр баталж чадлаа. Үнэхээр гайхалтай бас сайхан
чимэглэл те хоол нарийн чимэглэлээр ажилтсан хоол гэж гисэн Бойкада маш их баярлалаа. Тэгээ нөө Азийн зах зээл рүү одоо Франц классик маягийн хоолоор өрсөлдөх тийм олон тэмцээн уралдаанд оролцох тийм төлөвлөгөөтэй байгаа гэсэн. Тэгээ Бойкада цаашдынх нь одоо ажилтна одоо хүнийг одоо ходоодоор нь баясгах тэр ариун их үйлс нь одоо амжилт хүсье. Үнэхээр гайхалтай хоол хийж өглөө. Энэ бол маш өрмөц өнөөдрийн хоол бол спешиал маягийн юм сайхан хоол байж чадлаа. Түүнээс маш их баярлалаа. За мөн манай мисс Солонгодоос манай цочноор уригдан ирж хүрэлцээж манай амтай сайхан хоолыг одоо цуг хамтж байгаадаас маш их баярлалаа гэж бас хэлэх зүйтэй байх. Одоо үгээр нэвтрүүлгээ дуусаад хоёлаа дараад нь хоолоо идэх тийм ээ. За тийм учраас за ингээд шүү дээ. Тийм би бэлгээ бас нэрээ гардуулахаа мартах чинь яг. За бэлгээ авчи. Авъя. За ингээд хоёр зочиндоо энэхүү бэлгийг өгч байна. За манай Швейцарын хөгжлийн агентлагаас санхүүжүүлж байгаа Монгол ногоо төслөөс хэрэгжүүлж байгаа төмс болон хүмүүсийн нарийн ногоогоор одоо хэрхэн сайхан амттай хоол хийж ногооны ач тусыг одоо бусдад одоо түгээн дэлгэрүүлэх зорилготой манай нэвтрүүлэг маань одоо хийгдэж байгаа. За тэгээд нарийн ногоон байгаад байвчид ногоогоор ямар хоол хийх вэ гэдгээ бас манай монголчууд тэр болгон сайн мэдэхгүй байгаа. Тэр болгоныг одоо мэдгэдэггүйнийг өгөх зорилготой энэ хүн нэвтрүүлэг маань явагдаж байгаа юм аа. Тийм учраас үзэгчд маань өнөөдрийн дугаараар бас нэгэн сайхан өрмөц Франц классик маягийн одоо 3 төрлийн хоол хийж одоо сурах боломжтой боллоо. Бид бүхэн одоо орц найрлын одоо дэлгэрэнгүй бичгийн хэлбэрээр бас тавьж болно. Тий баярлалаа гэж хэлэн давхар бас манай VG Cook Show нэвтрүүлэг маань VG Cook Challenge зарласан байгаа. Энэ хүү challenge маань одоо ямар зорилготой вэ гэхээр зөвхөн төмс хүнсний ногоогоор өөрийн гараар хамттай сайхан хоол хийж зураг эсвэл видео хэлбэрээр бидэнд явуулах байгаа. Манай пэйж рүү эсвэл манай мэйл хаяг руу явуулснаар энэ хүү челленжд орох эрхээ авах юм байна. Би орчиж байгаа юм биш үү? Ер нь Би орчиж байгаа юм шиг байна. Болно тий. Энэ хүү тэр хоол зураг бичлэг маань хамгийн их лайк шеэрээр бид бүхэн дүнгээд шалгаруулад тэгээд iPhone 7-гийн эзэнг тодруулах юм байна. Манай челленж маань 11 сарын 27 оны орой 8 цаг хүртэл 12 сарын 27 оны орой 8 цаг хүртэл үргэлжлэх юм байна. Тэгээд та бүхэн гэртээ энэ тэнд аял зугаалгатаа ч гэдэм өөрийн гараар хийсэн нарийн ногоо, төмсгийн ногоо, сүнсний ногоогоор хийсэн амттай сайхан хоолоо хийгээд зургийг наваад бичлэгийг хийгээд бид бүхэнд явуулж манай челленжд оролцож iPhone 7 гаргацны эзэн болоорой гэж бас ташинд одоо дуулахад таатай байна. За ингээ хоёр цашинд очсон юм шиг байна. Хоёр iPhone 7 гаргасан. Сокотоос нөө цаашдынх нь одоо олон монгол тэмцээн уралдаанд орох мөн одоо хуваараа бизнес эрхэлж байгаа гэж энэ гоо сайхан ертөнцийг аварна гэдэг шиг бас эмгтээчүүдэд зориулсан сайхан бизнес эрхэлж байгаа. Сокотоос ажилтна өндөр амжилт хүсье өрөөё. Маш баярлалаа. Өнөөдөр бас тэгэхээр энэ бас шинэлэг хүрдэн таны нэвтрүүлэгт урьж оролцуулсан Батушкада тэгээд премиум рестораны тооч. Яа. Ресторанын нэр Өвд ресторан Бойка. Боин. Бойка тооч нэр. Боин. Тэгээд Бойка тоочд маш баярлалаа. Тэгээд мөн бас ингээд үзэгч эцсийн урд үндэ бол яг яад үзэгчийн хавцсан болоо хүрхчин ингээд маш олон эцсийн ногооныг ядчих гэсэн яг үүртэйгээ яаж чадах юм сайн мэдгүй дээ болохоор эцсийн урд үзэгчд маань бас үүнтэй сайхан мэдээд өгөхөс зарын хүршээрээ тийм ээ. Тийм хамбалнаас маш баярлалаа. Тэгээд бод шинэ оны баярын мэндийг хүргэе. Тэгэлгүй яхав. За ингээд үзэгчтэй дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Ногоон хүнс эрүүл амьдрал.